засгийн газраас эрүүл Монгол хүн гэдэг хөтөлбөр хэрэгжээд явж байгаа шүү дээ. Орон даяар явж байна. Бид хүнээ эрүүл байлгахын тулд олон зүйлийг хийх ёстой. Мэдээж одоо өвчин тусчлуудаа эрүүлжүүлэхийн тулд маш орчин үеийн тоног төхөөрөмжөөр хангах гэдэг асуудлууд хэрэгдээд явж байна. За ер нь өвчлүүлэхгүй байхыг чухалчлах хэрэгтэй гэж бодоод байгаа. Тэгэхээр өвдөхгүй байх гэдэг үг нь юу гэхээр урьдчилал одоо өөрийгөө сэргийлдэг, биеийн тамир хийдэг, хөдөлдөг тийм ээ. Энэ арга юмнууд нь бол маш их чухал юм аа гэд бид нэг 5-6 зүйлийг л бодож байгаа юм л да. Тэгээд энэний нэг нь бол яг өнөөдөр одоо бид энэ уламжил болгоод 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ өрөвчтэй аялал. Тэгээд энэ бол бид анх ара богнохон зайд явжсэн сүүлдээ 20 км бол өнөөдөр 15 км өглөө 7 цагаас байгууллагуудаа уриалаад байгууллагын майхантай савтай дэмжигчтний ирээд аялалд бол мэдээж баг оролцсон. Тэгээд нэг 10 гарын баг байгууллага оролцоод ингээд 100 гарын залуучууд ирсэн гэдэг сүүлийн цаг дээр ирсэн тэмцээний зохион байгуулж байна. Тэгэхээр энэ бол жилдээ уламжил болгоо зохион байгуулагдсан залуучууд оролцох маш их сонирхолтой болсон. Өөрснөө бие даагаад аялал зохион байгуулж байна. Тэгэхээр хөдөлгөөн гэдэг бол хүнд хамгийн хэрэгтэй. Аялал гэдэг бол ингээд бие эргүүлж ин байглаа, үзэн харна, хайрлана гэд олон талын сайн чанартай байгаа. За энэ аялалаас гадна бол бид нар аймгийн хэрэгдээ хурлаар батлуулаад дугуй хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээ дугуй хөтөлбөрийг бол хүмүүс дугуй унахад эрүүл одоо биед бол хамгийн одоо эрүүл байхт бол хэрэгтэй зүйлээ гэд. За мэдээ төрөөс бол дугуй хөтөлбөрээр юу хийх вэ гэхээр засмал замын хоёр талаар бид нар дугуйн замнуудыг хийж өгье. Дугуйн одоо уралдаануудыг зохион байгуулж өгье. Ани Хамбаян зүрх хамраа хэдийн 42 км маш сайхан хөдөө тал дундуур зам байна. Энд дээрээ бид нар сая марафон гүйл зохион байгуулагдсан дугуйны уралдаан зохион байгуулах гэж байна. Олон улсын хэмжээний юм уралдаануудыг хийж бодож байгаа. За түүнээс гадна нөгөө хийн дасгал гэдэг хүмүүс одоо жишээд настай хүн ч вэ, залуу хүн ч вэ хийн дасгалаар ингээ бие хөдөлгөөлдөг энэ хөдөлгөөн маш их өрнжээд. Тэгээ сая бид нар бүх сумдуудаа оролцуулаад хийн дасгалын амби авраг шал оруулах тэмцээн болсон чинь ер нь бараг бүх сум 10 гарын хүнтэй 20 гарын хүнтэй баг оролцуулж байна. Энийг бас дэлгэрүүлж байна. За түүнээс гадна энэ нийтийн бүжгэнд хоргойтой нөхдүүд үүдэг шүү дээ. Одоо нэг манайд нэг 20-од 30% пар байгаа хосууд. Тэгээ хаал бүжгийн нүү ирээд л хөжим дуурангууд эхлээ босоо явж идэгт. Тэгэхээр энэ хүмүүс бид нар тоног төхөөрөмжээр авч өгөөд сумдодоор өөрснөө яваад бүжиг зохион байгуулалт. Тэгэхдээ нэг 30 минут бол заавал заа. Тэгэхээр чи мэдхгүй залуучууд ирээ зүгээр хараа суугаад байдаг. Тэгэхгүй заах юм бол ороод бүжиглэн. За зааж сургаж байгаа учраас ичээ зугаад байгаа юм байна. Тэгээд тэр сумд бол залуучуудыг одоо нас дун гэж ялгалгуугаар бүжгийн одоо явуу гэвэл хөгжүүлээ гэдэг. Ингээд тойроод сумдуудаа тедрүүл яваад байгаа. Тэгэхээр бид нар нэг хувийн сектор сонирхчгүй хүмүүсүүдийг нэгтгээд тедрэг нэг жоохон дэмжиэд ингээд хөдөлгөөн юм яг энэ бүхэн болвол их ач холбогдолтой болж байна. За тэгээ өнөөдөр бид нар бас Монгол одоо улсын хэмжээний улсын үндэсний өхи өсвэрийн одоо улсын аваргыг өнөөдөр авч байна. Өнөөдөр бол 21 аймаг 9 дүүргээс залуучууд ирээд 17-18 настай залуучууд улсын аваргад оролцож байна. Энэ спортын томоох арга хэмжээнүүдийг бид нар их зохион байгуулах нь ер нь эрүүл мэндийн ашигтай. Эрүүл байх гол үндэс бол энэ хөдөлгөөн. Тэмхүү хөтөлбөрүүдийг бид нар хийгээд явж байгаа. Энэ бас эрүүл мэндэд өвчлүүлэхгүй байх тийм эрүүл байх биеийг хөдөлгөж байх настай хэлгүү залуу хэлгүү энэ бүхэн бол хэрэгтэй л гэж бодож энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Нэг хэлбэр өнөөдрийн энэ дээр бас олон хүн сайхан оролцож байна. Баяртай байна.